Нийтлийн төвцгээс 17.4 км-ийн зайд байрлах Баянголын яманд 10,000 газарт 1764 айлын орон сууцны хороолыг байгуулах төслийн хэрэгжүүлэгчээр Сайхан Төмөрт компани шалгарч нийслэлийн орон сууцны корпорац хувьцаат компанитай батламж гэрээг байгуулж байсан. Тэгвэл тус төслийн шав тавих ёслол өнөөдөр боллоо. Сүнгэн найрхан дүүргийн 34-р хорооны нутаг дэвсгэрт байрлах Баянголын яамны 10 га газарт орон сууцны хороолыг байгуулахар болж төсөл хэрэгжүүлэгчээр Сайхан Төмөр компани шалгарч сонгогдсон газарт өөрийн хөрөнгөөр орон сууц, үйлчлэгээний зорилт бүхий 28 блок, нийт 1764 айлын орон сууц, 320 хүүхэд хүлээн авах сургууль, 150 хүүхдийн цэцэрлэг, үйлчлэгээний төвийн 6 байрлах барьхаар болж энэ оны ихээр нийслэлийн орон сууцны корпорацтай батламж гэрээ байгуулж байсан. Тэгвэл тус төслийн шав тавих ёслол өнөөдөр боллоо. Төслийн маань онцлог нь бол одоо ер нь бол одоо дэлхийн нийтийн чиг хандлага ийм нөгөө орон сууцны одоо хөгжүүлэлт ийм чиглэл явж байна. Яг тэгэхээр одоо байгаль орчин дээлтэй, цаглаа эрчим хүчний хэмнэлттэй, цэвэр усны хэмнэлттэй, дулааны алдагдлыг бууруулсан ийм одоо экологийн барилгын параметрыг одоо барилгатаа ашигладаг ийм техникийг одоо Монгол улсад бас одоо нийслэлээр ялангуяа энэ Улаанбаатар хотод нийслэл орон сууцны корпорац маань анхны хувийн ишлэлтэй хамтарч хэрэгжүүлэх гэж байна. Төсөлтөөр төр яаж хамтарч ийнэ гэсэн бодлогын зүйлийг ярих юм бол бид нар газрын гаргаж ийн дэд үтсийн асуудлуудыг шийдэж ийн. За хувийн гүйцэтгэлд өөрийн хөрөнгө оруулалтаар энэ хүү орон сууцыг барьж ашиглахад оруулна. Бидний зүгээс тавьж байгаа шаардлага бол иргэдэд хямд үнэтэй, сайхан орчинтой тогтлог юм орон сууцыг ашиглахад оруулах. Дээрээс нь бид нар улсын сургууль цэцэрлэг төлүүлж гээд энэ орон сууцны хороолт дээр тэгэхээр энэ орон сууцанд одоо орсон суух иргэд маань өрхүүд маань одоо хажуудаа улсын сургуультай цэцэрлэгтэй байх бол ингээд бүх асуудлууд нь шийдэгдээд явна гэсэн ийм бодолтой байгаа юм. Нийслэлийн төвцгээс 17.4 км-ийн зайд хэрэгжүүлэх энэ хүү төсөл шаарлагтай цэвэр бохор ус цахилгаан дулааны шугамыг 2007-2013 онд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар барилга хот байгуулалтын яамны захиалгаар хийсэн байдаг. Яригдаад 20 хүртэлх жил болсон ч хэрэгжихгүй байсан энэ хүү төсөл хэрэг амжилттай хэрэгжүүл Улаанбаатар хотын аслагдсан хороодыг хөгжүүлэх засгийн газрын төлөвлөгөө нэг алхмаар урагшилна. Нөгөө талдаа энэ хүү төслөөр дамжуулан яндангийн тоог бууруулах, агаарын бохирлыг багасгахад хувь нэмэр оруулах юм а. Бүгд нарын дахь хятад